Ne koyur? Ne koyur? За тийм ээ. Манай гимтэл зах судлын үндэсний төв бол Монгол улсын хэмжээнд байдаг ганцхан эмнэлэг. А 412 ортой улсын хэмжээнд байдаг. А тэр 412-оос хоёр юуны гимтлийн хоёр хүүхдийн гимтлийн хоёр тасг байдаг. Нийлээ 70 ортой. А энэ хүмүүсийн хувьд бол одоо бол өөрийнхөө хийх ёстой эмчилгээ үйлчилгээний ажилдаа маш сайн ажилдаг манай хамт олон. А гэвч одоо манай улсын одоо эдийн засгийн холбоотойгоор энэ барилга байшин, энэ өрөө тасалгааг бол яг энэ хэмжээнд та нарын засаа төгсний хэмжээнд засах одоо төсөв мөнгө нь хомс учраас ер нь өөрийнхөө хэмжээнд урцгал засвартай байдаг. Өнөөдрийн хувьд бид нарт бол маш сайхан үйл явдал болж байна л да. Та бүхэн манай өрөө одоо хөөгтүүд маань хэрэгцээтэй ордерийн яг өөрийнх нь аятаатай нөхцөлөө тухтай орчныг бүрдүүлж өгч байна. А мөн асаргааны өрөөг сайхан бүрдүүлж өгсөнд бид нар баярлж байна. Ер нь иймэрхүү одоо мөнгө төрхтэй бол бид нар бүхэл өрөөгөө яг ийм болох шаардлагатай байгаа.